За, өнөөдөр 2026 оны 1 сарын 10-ны өдөр, за, ээлжилт өдрийн тэмцээн тоглолт эхэлсэн байна. Тэгээд өнөөдөр манай хувцасны алба Алтан өдийн түрэндээ Бадам эгч нэгэн даваанамч нарын бүрэлдэхүүнтэй хүмүүс ингээ хоол цагаар тайлж байна. Тэгээд хоолнд нь баярлалаа. За, тэгээ хоол танилцуулна. За, цөөн хийж ирсэн байна тий. Тийм байна. Хадууны мах байна. Цөөн хийж ирсэн байна, мантуу хийсэн байна, сүүтэй цай байна. Сэр авсан байна. Адууны сэр авсан чансан, адууны сэр авсан. За, адууны сэр авс чансан байна. Адууны маханд дуртай нөхдүүд бол одоо цохиод хэвтүүлнэ дээ. Хавиргатай цөвөн байна. Хавиргатай сайхан 100 муу хоньны махтай хавиргатай цөвөн байгаа юм байна. Хадуу гэнэ. Аа. Улаанбаатарын маргааш удаа шүү дээ тэмцээн. За, тэгээд хоол авчирсан. Хоол авчирсан хүмүүстээ баярлалаа. Манайхан Баярлалаа. За, тэр хэдийг оруулж ирнэ. Ой, хувцсны албаны хоо шүү, хувцсны албаны хоо шүү. За, хувцсны албандаа баярлалаа, бүгдээрээ алга ташаарай. 1 2 3 алга ташаарай. Энийг амар. Одоо орчихгүй шүү. Одоо манайх тэртээ тэрэг юм. Энэс гарах шах чадalгүй. Хоёр удаа гайвуулаа. Улаан гүмт. Ой, энэ адууны мах байна шүү дээ. Аа, ясаа янзтай мах ярьж байна. За, хой. Хүнсний албан мэдээ. Хувцсны албандаа алга ташаарай, алга ташаарай. Баяр хүргэе, алга ташаарай манайхаан. Манай найз найз Тав тав байна. Энэ өстө том адууны мах байна шүү дээ. Аа.